Байна уу? Байна. Аа, сайн байна уу? Соёлмаа эгчтэй ярья. Аа, би байна. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна уу та? Оо, сайхан өнгөрүүлж. За, тантай хөдөө нийслэл Улаанбаатар хотоос утастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А, юуны өмнө танд өнөөдөр болж буй март 8-ны баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хайрт дүү Соёл Эрдэнэ Саран гэрэл хоёроос нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. А, дүү нарын нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой байна, боломжтой. За, тэгвэл дамжуулж өгье танд. За. Юуны өмнө хамгаас хайртай, хамгаас эрхэм, хамгаас хүндтэй эгчдээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр болж буй олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр буюу март 8-ны баярын мэндийг хайртай эгчдээ хүргэж байна. Хажууд минь, сэтгэлд минь хаанч хэзээд ч ямар ч цаг үед түшиг болдог хайрыг бүтэн болгож дүү нартаа бэлэглэсэн халуун сэтгэлтэй ухаан заяа эгч минь ээ. Ээжийн минь оронд ээж минь болсон аливаа муу мухай зүйлээс дүү нараа халхалж хамгаалж байдаг эгчдээ баярлаж талархаж явдаг эгчээрээ үргэлжлж бахархаж явдаг шүү. Таныхаа санааг зовоож эгчийгээ уурлуулж гомдоож байсан бол дүү нарыгаа бас уучлаарай. Танд аз жаргал, эрүүл энхийн норвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд дуучин Өлзийсайханы дүүтэйгээ дуулсан үүрдийн эх шиг хэмээх эгч дүүсийн тухай сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, баярлалаа хоёр дүүтэй. Хоёр дүүдээ ч гэсэн хайртай шүү. Тэгэлгүй яах вэ? Аа, хоёулаа дүү нарынх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр болж буй март 8-ыг тохиолдуулаад хайрт эгч Соёлмаадаа зориулан хайрт дүү Соёл Эрдэнэ Саран гэрэл нараас нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна уу? Байна. За, тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдаж үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай дүү нартаа бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Байгаа. За, тэгэхээр хоёр дүүдээ баярлалаа. Тэгээд миний хоёр дүү ч гэсэн баяраа сайхан тэмдэглээрэй. Гэр бүлд нь аз жаргал сайн сайхан бүхнийг өрөөё. Хайртай шүү хоёр дүүдээ гэж хэлье да. За тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд бас энэ орвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За маш их баярлалаа баяртай. За.